Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол улсын хурлын гишүүн Баттүмүр Амар Төвшин, Батамголон, Булган Туяа, Жавхлан, Өнгөнбаатар, Ундрав нараас 2020 оны 8 дугаар сарын 20-ний өдөр улсын хурлын хурлд өргөн мэдүүлсэн банк эрх хөхийн хуулийн этгээдийн мөнгөн хадгаламж, мөнгөн хөрөнгөний шилжүүлэх зээлийн үйл ажиллагааны тухай хуулийн шинчилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн хилцэх эсэх асуудлыг улсын хурл 2020 оны 10 дугаар сарын 22-ний өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанд хэлэлцэж анхны хэлэлцүүлт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороонд шилжүүлсэн. Эдийн засгийн байнгын хороо 2021 оны 5 дугаар сарын 5-ны өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулж дараах санал дүгнэлтийг гарган та бүхэнд танилцуулж байна. Байнгын хорооноос хуулийн төслийг байнгын хорооны болон чуулганы нэгдсэн хуралдаанд хэлэлцүүлэх бэлтгэл хангах санал дүгнэлт тэн төсөл боловсруулах үүргөх ажлын хэсгийг улсын хурлын гишүүн Чиндэргөөр ахлуулан улсын хурлын гишүүн Э Батамголон, Хэ Болгон Туяа, О Цогтгэрэл, Б Инкуи нарын бүрэлдэхүүнтэйгээр байгуулан ажиллуулж Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дигийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу хуулийн төсөлтөд холбогдуулан ажлын хэсгээс бэлтгэсэн зарчмын дүрмтө сандын томьёолол тус бүрээр санал хурааж шийдвэрсэн болно. Тухайлбал 1. Банк эрх хөхийн хуулийн этгээдийн мөнгөн хадгаламж, мөнгөн хөрөнгөний шилжүүлэг, зээлийн үйл ажиллагааны тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг бусад хууль тогтоомжтой нийцүүлэх, банк эрх хөхийн хуулийн этгээд харилцагчаас зөвхөн гэрээнд тусгасан шимтгэл хураамжийг төлүүлэх, үзүүлсэн нэг төрлийн үйлчилгээнд үйлчилгээний шимтгэл хураамжийг давхардуулан авахгүй байх, мөн өөрийн бүтээгдэхүүн үйлчилгээний шимтгэл хураамжийн хувь хэмжээ үндслэлтэйгээр тогтоодог байх, хэрв шимтгэл хураамжийн хувь хэмжээ үндсэлдгүй тогтоосон бол харилцагчийн хууль ёсны эрхийг хамгаалах зорилгоор Монгол банк санхүүгийн зохицуулахороо үндсэлдгүй тогтоосон шимтгэл хураамжийн хувь хэмжээг бууруулахыг санал болгох, сандыг хүлээж авах тохиолдолд тухайн шимтгэл хураамжийн хувь хэмжээг тогтоосон шийдвэрийг хүчингү болгох зэрэг зохиох хэмжээг авах талаар зохицуултуудыг тусгасан. 2. Банк санхүүгийн тогтолцооны найдвартай байдлыг бэхжүүлэх, зохистой хөгжлийг дэмжих, харилцагч хадгаламж эзэмшигчийн хууль ёсны эрхийг хамгаалах зорилгоор банк эрх хөхийн хуулийн этгээд хууль заасны дагуу хадгаламжийн хүү болон бусад нөхцөлийг нийтэд ил тод зарлах өгөөд ийхүү зарласан хүүгээс аливаа хэлбэрээр өөрөөр тогтон хатгалуулагчдыг гэрээ байгуулахыг хориглох, мөн банк эрх хөхийн хуулийн этгээд өөрийн алдаатай хийсэн аливаа шилжүүлгийг залруулж харилцагчийг хохирлгүй болгох, өргөн мэдүүлсэн төсөлд хадгаламж болон зээлийн хүүгийн хэмжээг бодох аргачлалыг Монгол банк тогтоохоор тусгасныг хадгаламж болон зээлийн хүүгийн хэмжээг бодох тооцох аргачлалыг Монгол банк санхүүгийн зохицуулахороо хамтран баталж хэрэгжилтэнд хямдтай ухаар зохицуултыг өөрчлөлт найруулж санхүүгийн зах зээлийн зохистой хөгжлийг дэмжих, банк санхүүгийн салбарын найдвартай байдлыг бэхжүүлэхдээ харилцагч хадгаламж эзэмшигчийн хууль ёсны эрхийг хамгаалах асуудлаар сандын томьёолуудыг бэлтгэн танилцуулж байна. Байнгын хорооны хуралдаанаар ажлын хэсгээс бэлтгэсэн зарчмын зөрүүтэй 35 дагаж өргөн мэдүүлсэн хуулийн төсөлтөд холбогдуулан 18 нийт 54 зарчмын зөрүүтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Хуулийн төслийг хэлэлцэх явцад улсын хурлын гишүүн Ж Ганбаатар төслийн 18 дугаар зүйлийн 18-ийн 1-р хэсгийг харилцах тансны үлдэгдэл тооцох хүүгийн хэмжээг эдийн засгийн нөхцөл байдлыг харгалзан Монгол банк санхүүгийн зохицуулахороо санхүү төсвийн асуудал эрхэлсэн төрийн захирааны төв байгуул хамтран тогтооно гэж өөрчлөлт найруулах зарчим зөрүүтэй санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн бөгөөд улсын хурлын гишүүн Хэ Ган Хуйг хуулийн төслийн 22 дугаар зүйлийн 22-ийн 4-р хэсгийн нэмэгдүүлсэн хүү гэсний хасах зарчим зөрүүтэй санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжээгүй болно. Түүнчлэн банк эрх хөхийн хуулийн этгээдийн мөнгөн хадгаламж, мөнгөн хөрөнгөний шилжүүлэг, зээлийн үйл ажиллагааны тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн хамт өргөн мэдүүлсэн нэр бүхий 20 хуулийн төслийг хэлэлцэх шаардлагагүй гэж үзсэн тул хууль санаачлагч Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дигийн тухай хуулийн 20 дугаар зүйлийн 22 дахь хэсэг заасны дагуу төслүүдийг татан авах асуудлыг байнгын хорооны хуралдаанд танилцуулсан болно. Байнгын хороо ажлын хэсгээс болон гишүүдийн гаргасан зарчим зөрүүтэй сандын томьёолыг нэг үйлчлэн хэлэлцсэн санал хураалт явуул зарчим зөрүүтэй саналуудыг дэмжсэн дэмжээгүйгээр нь бүлэглэж байнгын хорооны санал дүгнэлтийн хамт та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ банк эрх хөхийн хуулийн этгээдийн мөнгөн хадгаламж, мөнгөн хөрөнгөний шилжүүлэг, зээлийн үйл ажиллагааны тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон банк эрх хөхийн хуулийн этгээдийн мөнгөн хадгаламж, мөнгөн хөрөнгөний шилжүүлэг,
зээлийн үйл ажиллагааны тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай, захиргааны зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, банкны дах мөнгөн хадгаламжийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, иргэний хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулах талаарх эдийн засгийн банкны хорооны санал дүгнэлт зарчим зөрүүтэй саналыг хэлдсэн шийдвэрлэхийг хүсэж байна. Анхаарал тавьсан баярлалаа.